Үзэгч та бүхний амгалан ирье. За, Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн Монголын мэдээ сувгийн зочны цаг ярилцлага эхэлж байна. За, энэ удаа зочинтоо Монгол брэнд төслийн үйл ажиллагаатай холбогдох зарим асуудлыг хөндөн. За, мөн ардчилсан намын шинэчлэлийн холбогдох асуудлаар зочин байр сууриа илэрхийлэх болно. За, ярилцлагад Монгол брэнд төслийн санаачлагч Отгон Өлзий оролцож байна. Тэгэхээр Монгол брэнд төслийг гол нь агуулга зорилгыг ямар хүрээнд илүү тодорхойлсон, төсөл хэрэгжсэнээр ялангуяа бизнес эрхлэгчдийг, дотоодын үйлдвэрлэгчдийг дэмжихэд чиглэсэн бодит алхам бий болж эхэлсэн үү? За, юуны өмнө Монгол орныхоо 408 зохистой ажиллаж амьдарч байгаа үндэсний олон нийтийн телевизийг үзэж суугаа нийт монголчуудад энэ өдрийн мэндийг хүргэе. За, Монгол брэнд төслийг бол 2016 оны 3 сарын 3-ны өдрөө одоо Монгол Улсын ерөнхий сайдын дэмжлэгтэйгээр, аж үйлдвэрийн одоо яамны дэмжлэгтэйгээр одоо жижиг дунд аж ахуйн нэгжээс эхлүүлээд Монголдоо үйлдвэрлэж байгаа, бүтээж байгаа, баялаг бүтээж байгаа аж ахуйн нэгжүүдийг, бараа бүтээгдэхүүнүүдийг дэмжье гэсэн зорилготой одоо ингэж энэ төслийг эхлүүлсэн. Энэ төслийн маань үндсэн зорилго бол бид нар импортын бус экспортын баримжаатай буюу яг гадаад олон нийтэд одоо дэлхийн нийтэд гаргах бараа бүтээгдэхүүнүүдээ ингээд үйлдвэрлэж байгаа, бүтээж байгаа тэр байгууллага, хамт олон аж ахуйн нэгж брэндүүдийг Монгол брэнд болгоё. Монгол брэнд гэдэг энэ нэгдэл дор одоо хамтарч олон улсын зах зээл дээр гаргая гэсэн ийм том алсын хараатайгаар энэ төслийг бол эхлүүлсэн. За, ер нь одоо үйлдвэрлэгчдийн хувьд бүтээгдэхүүнээ олон улсын зах зээлд гаргах боломж бол нэлээд хязгаарлагдмал байна гэсэн үг үү? Энэ байдлыг өөрчлөхөд нөлөө үзүүлж чадах уу? За, ер нь бол бид бол манай Монгол улс бол импортын ер нь хэрэглэгч улс. Одоо бид нар бол бас экспорт руу чиглэсэн ингэж бүтээгч баялгаа одоо олон нийтэд эцсийн бүтээгдэхүүн болгосон нэмэн өртөг шингээсэн энэ бараа бүтээгдэхүүнүүдэд дэлхийн зах зээл дээр л гаргаж ээж одоо өнөөдрийн энэ гадаадын хөрөнгө оруулалт, өнөөдрийн бас энэ долларын мөнгөний хомсдол гэх мэт зүйлүүд бол одоо арилгахад бол хамгийн их том түлхэц үзүүлнэ. За, яг энэ чиглэлээр бол манай төсөл бол үндсэндээ хоёр одоо үе шаттай хэрэгжиж байгаа. За, нэгдүгээр үе шат нь бол жижиг дунд аж ахуйн нэгж бизнес эрхлэгчдийг хэвлэл олон нийт одоо сошиал медиа нийгмийн одоо хэрэглээ, нийгмийн одоо сүлжээгээр дамжуулаж тэдний бараа бүтээгдэхүүнийг хэрхэн үйлдвэрлэж гин, яаж одоо чанартай гарч ийн гэдэг тэр бүх зүйлүүдийг нь бол одоо нэг дор төвлөрүүлсэн Монгол брэнд цэг мн гэсэн тийм одоо веб сайтан дээр тэр байгууллагуудынхаа танилцуулга, зурган, текстэн одоо дүрс хэлбэрээр ингээд манай төслөөс очиж байгууллагуудыг дэмжиж одоо нэг дор ингэж байрлуулсан байгаараа давуу талтай байгаа. За, одоогийн байдлаар бол нийтдээ 47 аж ахуйн нэгжүүд, энэ дотор бол жижиг дунд аж ахуйн нэгжүүд байна, маш том одоо хөрөнгө оруулалт, маш том одоо хөнгөлөлттэй зээл засгийн газрын бондноос хөрөнгө оруулалт аваад тэндээс одоо ингээд том том үйлдвэрлэлүүд ингэж хийгээд яг эцсийн бүтээгдэхүүнээ гаргаж байгаа аж ахуйн нэгжүүд байна гэдэг ингээд маш олон төрлийн жижигээс дунд, жижиг дунд, том аж ахуйн нэгжүүдийн экспортын баримжаатай ингэж үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүнүүдийг одоо олон улсын түвшинд гаргая. Тэр зорилгоор олон нийтэд нэгдсэн цогц одоо зөв мэдээлэлтэй болгоё гэсэн үүднээс бол манай төслийн эхний үе шат бол тэдний мэдээллийг нэгтгэх, олон нийтэд хүргэх гэсэн зорилготой одоо явж байсан. За, ер нь бол одоо үйлдвэрлэгчид бүтээгдэхүүнээ экспортлоход ямар бодит бэрхшээл бий болоод байна? Энийг яаж арилгах вэ? За, бид нар бол Монгол улс бол экспортын баримжаан дээр бол уул уурхайн бүтээгдэхүүн бол манай нийт одоо экспортын бараг 70 гаруй бараг 80 орчим хувийг л эзэлдэг. А яг эцсийн бүтээгдэхүүн болсон мах махан одоо арь ширэн ноос ноолууран бүтээгдэхүүнээ бүр эцсийн бүтээгдэхүүн болохоос өмнөх одоо юу гэдэг чинь түрүүн самсан ноолуур гэдэг ч юм уу одоо хагас боловсруулсан бүтээгдэхүүнээ бол бид бол олон улсад бол маш их экспортлж байгаа. Эцсийн бүтээгдэхүүн болгоод олон улсын чанар, аюулгүй байдал, стандарт тэр бүх зүйлүүдэд нийцүүлээд одоо дэлхийн нийтэд хөл нийлүүлж алхах хэмжээнд бол өнөөдрийн манай аж ахуйн нэгжүүд маань бол том группээс авахуулаад жижиг дунд аж ахуйн нэгжүүд бүгд одоо ингээд олон улсын чанар стандарт ISO гэх мэтчлэн яг ийм гадаадын зах зээлд гаргахад одоо бэлэн болох тэр стандарт руугаа бол аль хэдийн одоо хүрж эхэлж байна. Тийм болохоор тэр бид нар энэ боломжийг ашиглаад экспортын одоо борлуулалт хийх нэг цонхны бодлогоор ингээд гадаадын зах зээл дээр гаргая. Тэр дундаа Монгол брэнд гэдэг төслөөс бол Бүгд Найрамдах Хятад ард улсын зах зээл рүү бол одоо ингээд бодитойгоор нэг цонхны бодлогоор яг ингээд олон улсын чанар, аюулгүй байдал стандартаа хангасан байгаа тэр бараа бүтээгдэхүүнүүдийг тэр компаниудыг нэгдэл бод хэлбэрээр ингэж зохион байгуулалтанд оролцуулаад тэгээд Хятадын зах зээл рүү гарах боломжоо бид ер нь. Бүрдүүлчихлээ гэсэн үг. Тухайлбал ямар тодорхой? Тухайлбал сүүлийн одоо энэ 9 сарын 2-наас 7-ны хооронд Монгол улс, Бүгд Найрамдах Хятад ард улс, Оросын холбооны улс гурван улсын одоо эдийн засаг худалдаа хамтын ажиллагааны чуулга уулзалт гэж Эрээн хот дээр зохион байгуулагдлаа. Энэ уулзалтанд бол одоо гурван улсын бизнес, гурван улсын одоо хил, гааль, татвар гэдэг бүх л одоо төрлийн тэр хилээр гаргах, шалган нэвтрүүлэх хорио цээр гэдэг одоо байж болох Монголын талаас, Бүгд Найрамдах Хятад ард улсын талаас, тэгээд Оросын холбооны улсын талаас бүх одоо холбогдох хүмүүс хурж ирж Эрээн хотод одоо яг ингээд гурван улсын худалдаа, экспорт, импорт, дамжин өнгөрүүлэх, транзит гэдэг одоо бүх зүйлүүдийг хөнгөвчлөх, уялдааг нь сайжруулах гэдэг чиглэлүүдээр бол ингээд тохиролцлоо. Үүн дээр бол Монголын үндэсний худалдаа хальж үйлдвэрийн тахим бол маш их одоо итгэх зүтгэл гаргаж, маш их том яриа хэлцээ хийж, зөвхөн худалдаа хальж үйлдвэрийн тахим гэлтгүүгээр гурван улсын одоо улс төр нийгмийн байдал ч гэсэн дипломат одоо улс төрийн шугам ч гэсэн одоо маш их өндөр дээд хэмжээнд хүрсэн байна. Сүүлийн жилүүдэд бол одоо Монгол улсын ерөнхийлөгч, Бүгд Найрамдах Хятад ард улсын дарга, тэгээд Оросын холбооны удирдагч одоо энэ гурван улс энэ төрийн тэргүүд бол гурван улсын худалдааг хөнгөлөлттэй нөхцлөөр гаргах, одоо улс төрийн нөхцөл байдлуудыг шинэ шатанд стратегийн түншлэл рүү аваачих, гурван улсын одоо транзит нэг бүс нэг зам гэдэг ингээд маш том том төрийн бодлого шийдвэрүүд бол одоо явж байна. Түүний доод талд нь бол одоо бас эдийн засгийн бизнесийнхэн бол нэгдэл байдал хэлбэрээр ингэж гарах юм бол хэн энд нь одоо илүү тийм өгөөжтэй байна гэдгийг гурван улсын одоо саяны чуулган уулзалтанд оролцсон аж ахуйн нэгжүүд, төрийн байгууллагууд, хууль хяналтын байгууллагынхан, хил гайлынхан, хорио зээр татварын албаныхан одоо ингээд ярилцаад ерөнхий одоо нэг юм нэгдсэн ойлголтонд хүрч чадлаа. За мөн одоо үйлдвэрлэгчдийн хувьд экспортын бүтээгдэхүүнээ гаргахад нэгдлийн зохион байгуулалтанд орох боломж бол байна уу? Ямар зохицуулалт хийгдэнэ гэсэн үг вэ? Өмнө нь бол компани аж ахуйн нэгжүүд маань бол одоо нэг нэгээрээ дан дангаараа ингээд яваад бас их зардал мөнгөний хувьд ч гэсэн одоо нөөц боломжийн хувьд ч гэсэн гадаад харилцааны хувьд ч гэсэн тээвэр логистикийн хувьд ч гэсэн бас их өндөр зардалтай байдаг байсан. За одооны бидний энэ төслөөр ингээд дамжаад гарах боломж нь юу байна вэ гэхээр Бүгд Найрамдах Хятад ард улс за Эрээн хот дээр бол тусгаалсан Монголд зориулсан одоо ингээд чөлөөт бүс гэдэг тийм бүсээ аль хэдийн ингээд ашиглалтанд сая орууллаа. Тэр бүсийнхаа нээлтийг хийлээ. Тэр бүсээр одоо дамжиж Монгол улсад үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүнүүдийг одоо гайлын татваргүйгээр нэвтрүүлэх боломжийг бүрдүүлсэн. За энэ боломжийг бид бол Монголд үйлдвэрлэж байгаа чанар стандарт хангасан бүтээгдэхүүнүүд нэгдсэн байдлаар тийшээ саяны энэ чөлөөт бүсээр нэгдүгээрт нэвтрье. Хоёрдугаар цаашгаа Эрээн хотын их дэлгүүр гэдэг маш том дэлгүүр дээр Монгол брэнд, Монгол бараа бүтээгдэхүүний нэгдсэн тийм том одоо тусгай тасаг нээгээд тэнд нь одоо тэр говь, гоёо одоо өөр юу вэ арьс, ноос, ноолуур, хүнс, хүнсний бүтээгдэхүүн тэгээд бүх л юу яаж болох юм стандарт шаардлага хангасан байгаа экспортод гаргаж байгаа тэр бараа бүтээгдэхүүнүүдийг нэгдсэн байдлаар одоо ингэж нэг дор ингэж байрлуулад тэгээд одоо Хятадын хэрэглэгчдэд Хятадын том зах зээлд бол бодитоороо нэгдэл байдлаар гарч байгаараа тэрийг ингэж зохион байгуулахад бол манай төсөл тэр Хятадын хөрөнгө оруулалт одоо тэр аж ахуйн нэгжүүдтэй бол хамтарч ажиллах санамжтай бол гар үсгээ зурчаад ирсэн байна. Чөлөөт бүс цаг хугацааны хувьд хэдийнээс ажиллаж эхлэх үү? Одоогоор ямар нөхцөл байдалд бэлтгэл ажил хийгдэж байна? Чөлөөт бүс туршилтын байдлаар бол 2 сарын хугацаа өмнөөс бол албан ёсоор ажиллаад эхэлсэн байгаа. Монголын талаас одоогоор 10 орчим аж ахуйн нэгжүүд дан дангаараа ингээд орсон байгаа. Тэгээд бас дөнгөж ингээ гарч байгаа, дөнгөж одоо ингээд орж байгаа юмд бол бас алдаа дутагдал одоо сайжруулах зүйлүүд бол чамгүй их байгаа. За бид нар бол нэгдэл байдлаар ингээд гарах юм бол тээвэр логистикоо одоо тэр хүргэлт үйлчилгээгээ гайлын бүрдүүлэлтээ бүх зүйлүүдээ одоо ингээд нэгдсэн байдлаар цогц байдлаар шийдэх юм бол гурван одоо тэр улсын байгууллагуудын хөнгөлөлттэй хэлцээрээр гарах одоо чөлөөт бүсийг ашиглах тэр юмнууд дээр ч гэсэн ихэд тийм хөнгөлөлтийг авах боломж байна. Дээр нь зөвхөн одоо тийш нэг хэдэн барааг Эрээнд одоо ингэж нэг том дэлгүүр дээр худалдаалахаасаа илүүтэйгээр ямар том нөхцлүүдийг гаргаж ирж байна вэ гэхээр одоо Хятадын Alibaba, Taobao гээд одоо маш олон сая хэрэглэгчтэй интернет худалдааны зах зээл рүү бид нар яг саяны энэ гаргасан бараа бүтээгдэхүүнүүдээ онлайнаар худалдах тэр боломжийг нь олгох бас тэр яриа хэлцээнүүдийг хийлээ. За энэ төвшөнд бол. Өмнө нь одоо тэр сүлжээнүүдэд олон улсын сүлжээнд бол Монголоос нэгдээд бараа бүтээгдэхүүнээ борлуул хийх тэр бидний нэг тээвэр, хүргэлт, гааль татварын асуудлаас болоод ойлгомжгүй байдал байдаг гэсэн бол одоо бид нар Хятадын одоо тэр нутаг дэвсгэрт нь яг ингээд нэгдсэн байдлаар бараа бүтээгдэхүүнээ оруулсан байхад хэрэглэгч тэндээс нь захиалга өгөхөд Хятадын тэр дотоодосоо Хятадын хүргэлтийн компаниар дамжигдаад хүргэнэ гэдэг бол цаг хугацаа одоо хөрөнгө мөнгөө хэмнэх яг л тэр үйлчилгээг авах боломж нь нээгдэхээр бид нар зөвхөн одоо ингээд бодит хэлбэрээр худалдаа хийхээс илүүтэйгээр бас онлайн тэр Хятадын хэдэн арван сая хэрэглэгчдэд Монгол брэнд яг ингээд үндэсний натуралны гэдэг одоо ингээд handmade буюу гар аргаар үйлдвэрлэгдсэн маш чанартай 100 хувиар тэгээд их илүү нэмэн өртөг шингээсэн илүү одоо тэр монголчуудын одоо тэр органик бүтээгдэхүүнээр үйлдвэрлэгдсэн тэр бараа бүтээгдэхүүнүүдийг бүгд найрамдах Хятад ард улсын зах зээл дээр эхний ээлжинд гаргая. Цаашлуулаад одоо бид нар Хөх хот, одоо Шилийн гол, тэгээд цаашаа Бээжин, Тянжин, Шинжин гээд ингээд бүгд найрамдах Хятад ард улсын маш том зах зээл рүү ингээд оръё. Тэгээ Монголын талаас бол одоо стандартаа хангасан бараа бүтээгдэхүүнүүд яг ингээд өөрсдийнхөө боломжоороо нийлүүлье. А цаад тал нь бол саяны тэр онлайн худалдаа, хүргэлт, саяны борлуулалтын асуудал гээд бүх зүйлүүд ингээд хамтарч ингэж ажиллая гэдэг байдал дээр бол энэ хэлцээ, энэ яриа зүйлүүд бол явагдаж байна. А ер нь одоо төслийг цаашдаа үр дүнтэй тогтвортой хэрэгжүүлэх гэдэг юм уу, үйлдвэрлэгчдийн хувьд бүтээгдэхүүний экспортлохтой холбоотой бодлогын түвшинд эрх зүйн хувьд хуулийн талаас нь бас тодорхой өөрчлөлтүүд хийх, зохицуулах шаардлагатай асуудал үүсэж байна. За ер нь бол Монгол улс экспортын чиглэлээр одоо ингэж бараа бүтээгдэхүүнүүдээ гаргая гээд энэ чиглэлээр бас төрийн бодлого явагдаж маш их одоо тэр Чингис Самура гээд том том бондуудаас бол маш их хөрөнгө оруулалтууд татаж тэрийг бол аж ахуйн нэгж бүс компаниуд руу одоо ингээд төслүүд рүү оруулсан. Тэр нь бол нэг жил, 2 жил одоо яг ингэж үзчихээж хамгийн өндөр түвшний технологи, хамгийн өндөр түвшний одоо тэр үйлдвэрлэлийн одоо стандартуудыг хангасан бараа бүтээгдэхүүнүүд өнөөдөр өчигдөр одоо сарын өмнө ингээд гарч ирж байна. Одоо Япон улс руу бол Монгол улс чөлөөт хэлэлцээ хийгдсэнээс хойш одоо дөнгөж өчигдөрхөн уржигдархан Битабит гэдэг компани Гоёо гэдэг одоо чацраны шүүсээ экспортлж байна. За Хятад руу бол Тесо гэдэг корпорац бол одоо бас хүнсний бүтээгдэхүүн зайрмаг гээл одоо дээр нь одоо Хятадын зах зээл рүү уурын аргаар боловсруулсан мах махан бүтээгдэхүүн одоо гаргах одоо компаниуд маань махаа гаргаад эхэлж байна гээд одоо бид нар бол яг нэмэн өртөг шингээсэн хамгийн тийм үнэ цэнтэй эцсийн бүтээгдэхүүнүүдээ дэлхийн зах зээл рүү албан ёсоор ингээд гаргаж эхэлж байна гэдэг бол маш том Монголд оруулж ирж байгаа хөрөнгө оруулалт, гадны хөрөнгө оруулалт жинхэнэ бодитоор орж ирж байна гэсэн үг. Тэгэхээр энэ тал руу бол одоо төрийн бодлого бол тодорхой хэмжээний санхүүгийн санхүүгийн хэмжээн дээр нь бол бас дэмжиж туслаад ингээд явж байгаа компаниуд тэр үр шимийг нь хүртээд өнөөдөр ингээд нэгдэл болъё, бүгдээрээ хамтръя, нэгдсэн зохион байгуулалтаар Хятадын зах зээл рүү гараад явъя гэдэг бол энэ бас цаана төрийн бодлого дэмжлэг туслалцаа нь ингээд явж байгаагийн илэрлэл л гэсэн үг. А ер нь одоо өөр аль аль улсын зах зээл рүү одоо үйлдвэрлэгчид бүтээгдэхүүнээ гаргах боломж гарц харагдаж байна? За ер нь бол Ази болон Европын бүх орнууд руу бол бид гаргах бол боломж бололцоо бол нээлттэй байгаа. Гэхдээ саяны одоо энэ бидний Хятадын зах зээл рүү маш хурдтайгаар ингээд гарах гэж байгаа, маш ингээд зохион байгуулалтанд орох гэж байгаа энэ хэлбэр нь бол Хятадын одоо хил дээрээ Монголын бараа бүтээгдэхүүнүүдийг татваргүйгээр нэвтрүүлэх энэ боломж нь бүрдснээрээ бид нар бол энэ рүү бүгд одоо орохоос өөр гарц тулгамдж байгаа асуудал маань энэ болж байна гэсэн үг. За олон улсын тэр Япон одоо хөнгөлөлтийн хэлцээний шугам хийсэн байна. Европын орнууд руу бол 7001 төрлийн одоо бараа бүтээгдэхүүнийг одоо гаргах тэр олон улсын гэрээ конвенцэд Монгол улс аль хэдийн нэгдсэн байна гэдэг ингээд маш олон боломжууд байгаа. А төр бидэнд юу хийх, биднийг яаж дэмжих вэ гэхээс илүүтэйгээр бид одоо Монголын төлөө юу хийх вэ? Бид өөрийнхөө бараа бүтээгдэхүүнийг олон улсын түвшинд чанар стандартын түвшинд одоо тэр шошгын түвшинд орц найрлагын түвшинд одоо яг ингээд олон улсын шаардлага стандартыг хангах түвшинд юу хийв вэ гэдгээ бас бид нар хэн хүнгүй дээр дооргүй том багагүй одоо жижиг дундаас ахуулаад том бүтээн байгуулагч хүртлээ бол бид нар ингээд бас ингээд энэ рүү анхаарах хэрэгтэй. Энэ зүйлүүдээ л цэгцэлж одоо энэ зүйлүүдээ ингээд нэгдсэн зохион байгуулалтанд оруулж чадсан тохиолдолд Монгол брэнд, Монгол одоо үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүнүүд, Монголын одоо нэмэн өртөг шингээсэн. Органик одоо тэр оригинал одоо жинхэнэ Монгол брэндүүд бол дэлхийн зах зээл дээр бол гарахад бэлэн болчихсон байна. Гарахад одоо ингээд эхэлсэн байна. Гараад эхэлсэн байна. Тийм учраас бол энэ бол маш том амжилт авчирна. Тийм учраас энэ бол Монголын эдийн засагт оруулах, Монголын нийгэмд оруулах, Монгол улсад оруулах маш том одоо хөрөнгө оруулалт гэж харж байгаа. Тэгэхээр таны хувьд бас ардчилсан намын дэргэдэх шинэчлэлийн холбогдох ажлын хэсгийг ахалж ажиллаж байна. Танай ажлын хэсгийн хувьд ямар тодорхой санал дүгнэлтийг гаргаж байна? Цаашдаа намын шинэчлэлийг ямар хүрээнд илүү авч үзэх шаардлага байна гэж үзэж байна? За, ардчилсан намын шинэчлэлийн ажлын хэсэг гээд ерөнхий нарийн бичгийн даргын одоо тушаалаар нийт 35 хүний бүрэлдэхүүнтэй одоо ингээд ажлын хэсэг 2016 оны 8 сарын 3-ны өдөр одоо ингээд албан ёсоор ажилдаа орсон байгаа. За, тэрнээс өмнө бол ардчилсан намаа шинэчлэх одоо шинэчлэлийн хөдөлгөөн янз бүрийн үүсгэл санаа ажиллагаанд бол одоо жилийн өмнө 2 жилийн өмнө одоо ингээ гараад явж ирсэн. За, миний хувьд бол хувь хүний хувьд бол ардчилсан намыг шинэчлэх хөдөлгөөнийг одоо жил 6 сарын өмнө одоо ингэж өөрийнхөө үг үзэл бодол итгэл үнэмшлээрээ бол намыг бас ингээд шинэчлэх, өөрчлөх тэр чиглэлүүдээр бол тодорхой дуу хоолой үзэл бодлоо ингээд илэрхийлээд явж байсан. За, өнөөдөр бол 35 хүний бүрэлдэхүүнтэй одоо ингээд шинэчлэлийн ажлын хэсэг гараад ингээд ажиллаад сар гаруй хугацаанд одоо бид нар ингээд ажиллалаа. За, энэ хугацаанд бол 6 дэд ажлын хэсэгт хуваагдаж одоо ингээд дотроо ингэж зохион байгуулалтанд орж ажиллалаа. За, ажилласан хугацаанд бол хөдөө орон нутгуудаар очиж одоо аймаг сумдын анхан шатны намын байгууллагуудын даргууд, анхан шатны намын байгууллагын гишүүд дэмжигчдийнхээ одоо санал үг үзэл бодлыг нь тусгаж хүлээж авлаа. Үе үеийн намыг удирдаж байсан удирдлагуудтай ингэж уулзаж үе үеийн намын ерөнхий нарийн бичиг, нарийн бичгийн даргуудтай уулзалт хийлээ. За, ардчилсан ахмадын холбоо, ахмадын одоо залуучуудын холбоо, ардчилсан эмэгтэйчүүдийн холбоо гээд одоо үүсгэл санаачилгатай энэ байгууллагуудад очиж ер нь энэ ардчилсан нам юун дээрээс одоо ингэж шинэчлэгдвэл зүгээр бид одоо ингээ хариуцлагатай төлөвшөлтөө дотоод зохион байгуулалтаа нам болохын төлөө ингээд ямар алхмуудыг хийх хэрэгтэй вэ гэдэг чиглэлээр маш их ажлууд хийж судалгаа авч одоо ингэж ажиллалаа. За, дээр нь бол улс төр судлаач эрдэмтэн докторуудтай хамтарч улс төрийн намын шинэчлэл болон шийдэл гэдэг сэдвээр хэлэлцүүлэг хийлээ гээд ингээд хийсэн ажлууд бол маш их чамгүй. За, маргааш манай ардчилсан намын үндэсний зөвлөх хорооны хурал болно. Энэ хурал дээр бол одоо намын даргын асуудал юм уу эсвэл намын одоо шинэчлэлийн асуудлууд бол бас их дотоод ардчилалтайгаар сайхан ярилцж хэлэлцэх байх. Бидний бас ингээд одоо шинэчлэлийг ямар хүрээнд яаж хийх ёстой гэдэг тухай асуудал яригдаж байна. Тий. Шинэчлэлийг бол бид нар хэн нэгэн одоо даргыг хэн нэгэн дахиад шинэ даргаар солих бол одоо энэ бол маш их амархан хийгдэх ажил аа. Энэ бол тийм шинэчлэл биш. Бид нар одоо дүрмийн, бүтцийн, одоо олон ургалч үзлийн, дотоод ардчлалын, шилэн данстай байдлын нээлттэй ил тод гээд ингээд олон ургалч үзэлтэй намын одоо гишүүд дэмжигчдийнхээ үг үзэл бодлыг нь авч тэрийг нь төрийн бодлого болгоход ингээд хэрэгжүүлдэг нэг цул хариуцлагатай сахилга баттай гээд ингээд ярих юм бол маш их зүйлүүдийг ингэж цогцоор нь ингэж шинэчлэл өөрчлөлтөө бол оруулах ёстой. За, бидний үзэж байгаа одоо бодол, за түүн дээр миний итгэл үнэмшил гэх юм бол одоо ардчилсан намын дарга болохоор одоо ингээд нэр дэвшээд кандидат ингээд явж байгаа маш олон хүмүүс байна. Тэр хүмүүсийг одоо энэ намын их хурлын өмнө жинхэнэ тэр 21 аймаг 330 30 гаруй сум суурин газруудаар 9 дүүрэг одоо бүхэл энэ ардчилсан намын одоо үүсгэл санаачилгатай бүх байгууллагуудаар нь орж сунгаа хийе. Энэ сунгааг нэг нэгээрээ явж хийх биш. Одоо яг 5 хүн өрсөлдөж байгаа бол тавууланг нь нэгдсэн зохион байгуулалтаар ингэж явуулаад яг иргэд одоо ардчилсан намын гишүүд дэмжигчдээс яаж шинэчлэх гэж байгаа, ямар зохион байгуулалтаар ажиллах юм, энэ ардчилсан намыг ялалтанд хүрэхэд ямар одоо ажлуудыг хийх ингээд тэр хүмүүсийг бас ингэж сонсуулаад 12 сарын 6-ны өдөр нэгдсэн байдлаар их хурлаа хийж тэн дотроосоо ямар нэгэн фракц, ямар нэгэн одоо тэр бүлэглэлээс ангид жинхэнэ ардчилсан намыг шинэчилж өөрчилж чадах тэр удирдлагатай бид нар хамтарч ажиллая. За, энэ ардчилсан намыг одоо шинэчлэх одоо энэ өөрчлөх тэр бүтцэд нь бид нар бол хамтарч одоо ингэж оролцох хүсэлтэй байгаа. За, ажлын хэсгүүдэд хуваагдаж оролцох хүсэлтэй байна гэдэг. Бид нар бол хэн нэгэн хүмүүс хэн нэгэн дарга бас шинэчлэх биш, уламжлалаа умартахгүйгээр шинэчлэлээр хийдүүлэхгүйгээр өөрчлөлт шинэчлэлтийг хийж яг ингээд голыг нь олсон, төвийг нь олсон, шинэ өөрчлөгдсөн одоо ингээд намыг бүтээхийн төлөө ингэж ажиллаж байгаа. За, баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. За, баярлалаа.. Эрхэм үзэгчид ээ, Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн Монголын мэдээ суваг зочны цаг ярилцлага хүргэлээ. За энэ удаа зочинтой дотоодын үйлдвэрлэгчид бараа бүтээгдэхүүнээ олон улсын зах зээлд гаргах боломж, за мөн ардчилсан намын шинэчлэлтэй холбогдох зарим асуудлаар зочинтой ярилцлаа. За ярилцлагад Монгол брэнд төслийн санаачлагч Отгон-Өлзий оролцлоо. Үзэгч та бүхэнд баярлалаа.